Сайн байцгаана уу? За, энэ бичлэгийг яг энэ бичлэгийг одоо энийг би 13 дахь удаа хийж байна. За, тэгээд 2026 онд би YouTube сувагтай болъё гэж бодоод YouTube сувгаа бол нээчихсэн. За, YouTube суваг маань Багш Дайрамагийн өдөр тутмын амьдрал, хичээл, заалт, оролт, за ангид болж байгаа үйл явдал энэ тэрээ гээд бичлэгүүд орно. Миний хувийн амьдрал бас байна. За, ингээд 2026 оны зорилгынхоо нэгийг бол ингээд би бичлээ. Бичлэгүүдээ оруулна. За, хоёрдугаарт нь турах хэрэгтэй байгаа. За, одоогийн байдлаар бол би 163 см өндөртэй 90 кг. За, магадгүй 90-ээс бүр давтсан байж магадгүй байгаа. Тэгэхээр турах хэрэгтэй байна. Тэгэхээр эдгээр бичлэгүүдийг оруулна. Тэгээд яг өмнө нь бол би reel үүд бол нэлээн хийж байсан. Ингээд ангийнхаа хүүхдүүдтэй энэ тэр ингээд янз бүрийн reel бол хийж байсан. Гэхдээ яг YouTube бичлэг бол хийж байгаагүй. Тэгээ одоо хийн чадах байх гэж бодож байна. Тэгээд яг би нэг жоохон амьдралын идэвхгүй байгаад байгаа байхгүй юу. Тэгээд тэрийг би мэдрээд байгаа юм. Миний амьдралын идэвхгүй байгаад байгаа байхгүй юу. Тэгээд тэрийг бас мэдрээд байгаа болохоор би ямар нэгэн үүнээс гарахын тулд ямар нэгэн зүйл хийх хэрэгтэй байна. Тэгээд хийхээр шийдлээ. Тэгээд надад амжилт хүсээрэй. Чадах байхаа.